Йоо, Янчка гуйж штэ. Хойлоо хөл бөмбөг тоглож л доо. Үгүй ээ, би савлуур дээр тогломоор байна. 3 оноо түрүүлж тийшээ хийсэн ингээл Яана. Согтуу руу болчлаа. Яаж байгаа юм? Чи өөрөө өшгөлснөөр өөрөө явж байгаа. Ээ, би согтуу хүнээс айгаад байна штэ. За гараа хөтлөөд ханд. Ой. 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 Янчка би айгаад Аа. Дараа авч ийгээд ах чи. Хоёулаа ойр уухаар нь авчи тий. Тэр явъя. Яа заримыг авч идэх вэ? Энэ ямар муухай үнэр үнэртээд байна. Надад ч гэсэн үнэртээд байна. Гэхдээ чамаас үнэртээд байгаа юм шүү. Би унгаагүй. Яалтчгүй энэ хавиас <gasps> чиний цамц чинь. Энэ бараг шээсэн юм биш үү? Би шээгээгүй. Үгүй ээ. Чи тэр архи уудаг ах эгч нарын сандал дээр суугаад байсан тэгээ шээс болсон юм шүү. Чи тэгвэл ингэж чадах юм уу? Чадна штэ. Харин чи над шиг ингэж хурдан ингэж чадах уу? Чадна штэ. Энэ ямар муухай Дуугүй бай. Юу гэсэн юм муухай азтай. Чамд муухай үнэр үнэртэхгүй байна уу? Дуугүй бай Үйлсээ. Чимээгүй байл да Үйлсээ. Юу гэсэн үг юм? Би айгаад байна штэ. Энийг ч ямар муухай юм бэ те? Тэгээ би харин энэ хүнээс чи айгаа чамайг дуугүй гэдэг. Юу гэсэн үг юм бэ? Энэ чинь гэхдээ хүүхдүүдийг тоглол гэж барьж өгсөн талбай эцтэй. Энэ ямар тамхины цэг юм уу? Тэгээд яагаа вэ? Угаасаа том хүмүүс дандаа л юм байдаг штэ. Харин чамайг ингээд ах юм бол загнуул яана би л ээж байгаа шүү.